хэрэгтэй орд гэрэгтэн байгаа байш миний хурш майкл жордан өглөө босоод өрөөнөөс доошо буна лефтэд өөрийн ивэн хитэг бизнес мөнгө олсон лефтэд битэн дарагдын захлаа бас далаа давлгаа надад нэрээ санаа зовох юм ганц чалхаа том хүү миний ээжтэйгээ далаа доктор сэхэж байна түүний дараа гэрсэн охтын хотодхоо гэдэж байна бусдаа ардны туяан тиймээ хамуртай биш харагдан хоёр хүүхэд харагсан ч хайлтан халуу харагдан башгийнхаа дэвэтэр үлдгий хотоо зоолно банктан хийлээ гэж хүүхдүүд намаа тоолно хүүхдүүдтэй хичээлтэн хүргэж өгөн мэддэг тэргээр халийнхаа гараа сөртлөө зугтаа алхан далайн эргээ өөр арал дээр амьдардаг найзуудыг ажилтай дутан ойр хаац ч овоцгүй үнэ орой чим шоудна Хашаа дотор жортон ахтай илчигдэн Жилийн дараа гарах бүзээ надад эхлээд өгөө мэдэн Гэр дотор мянган бүз жорлонд хорин хэд байна 30 оны бенз авлаа ёстой сайхан нэг байна Дээвүргүй машин дотор дэргэд минь хайр минь Тавхад илээ тань дээр их тавинтай байр минь Хүүхэд насаа тусан хүч мөн чангтай эрин туулчин Хамуутайгаа сад дотор хан чил юм болчин Тави аргийн талаараа намсгаа ухуэр буудран Та аква болиорой гэж ихтэн намайг юудран Хүүхэд насанд хүргэж өгсөн сарвч тань дагээд алаа Өрөмнийхээ карван байсан мянган долларор металлаа Буин тухайгаа асаал нүхэлэн гэрлэн үгээ харин Байлтайны огцон манд чин өрөө байрин Улаас дээгүр мүлээс тогоор өрөн жолоо орхилтын Улмашаар олднийхоо өмөн торм сожийн Хоцол нохоч би далах хүсгэл далайн гэрэгтэй хүлээтэ нарын шаарлаг гал түлээ тэрэггүй гэлтэй бүгд баартай чичин дөрөв үсэр чи би минь цэнгэ гагаартай чингэр дээрээс дэлхийгээ миний хөгшин харлуу хараагүй гэвэл чамайг дагуулж явна сарлуу Бүгд өчөө бүтэд хийхгүй хичхийн бод нэрээ бийхгүй Бүгд өчөө бүтэд хийхгүй хичхийн бод магад